Сайн байцгаана уу. Blogspot.com-ыг хэрэглэж хэрхэн зарлагт нэгдэх талаар зааврыг энд үзүүлье. Юуны түрүүнд эхлээд манай зарлаг сайтад нэвтрэн өөрийнхөө хэрэглэгчийн нууц зүгээр нэвтрэн. За нэвтэрч орсны дараа танд эдгээр цонхнууд харагдах бөгөөд та эндээс манай бусад бүтээгдэхүүнүүдийн талаарх мэдээллүүдийг харж болно. За зарлаг гэсэн бүтээгдэхүүн дээрээ даръя. За эндээс та бүхэн түгээх гэсэн зэсэн дээр дараад зарлагт нэгдэх гэсэн хэсэгт өөрийнхөө блогийг оруулна. За өөрийнхөө Blogspot дээр блог оруулаад хадгалах гэсэн навчиг дарна. Хэрвээ та нэгээс олон блогтой бол энд олон бусад блогуудад чинь жагсаалтанд харагдах болно. За ингээд өөрийнхөө блогийг оруулчлаа. Та блогтой энэ хажууд байгаа энэ кодыг хуулж тавих юм байна. За ингээд өөрийнхөө Blogspot руу нэвтэрч орсны дараахан дашбордыг харагдаж байна. Блогийнхоо дизайн гэсэн хэсэг рүү ороод за дизайн гэсэн хэсэгт орохоор танд энэ цонхыг харуулах болно. Блогийнхоо аль хэсэгт жишээ нь та баннерыг байрлуулах вэ гэдгийг сонгоод ихэвчлэн баруун юм уу зүүн босоо хэлбэртэй байрлуулах боломжтой байна. За add gadget гэсэн хэсгийг сонгоод эндээс HTML, JavaScript буюу энэ түүлийг сонгоод түрүүний хуулсан кодоо энд байршуулна. За 7 хэсгийн та готгоо зарлаг гэд нэрлэжээ. За ингээд зарлаг гэсэн баннер таны блогт оруулчлаа. Одоо энэ хэрхэн ажиллахыг харъя. За ингээд та амжилттай өөрийнхөө блогт зарлаг гэсэн баннерыг байрлууллаа.